Эрхэм гишүүдээ энэ удаагийн парламентын бүрэн эрхийн хугацаа дуусахад жил гаруйхан хугацаа үлдэж байна. Улс орны улс төрийн болон цаг үеийн нөхцөл байдал бидэнд баггүй сорилт бэрхшээл үүсгэж мэднэ. Дэлхийн техник болон улс орны геополитикийн нөхцөл байдал гадаад дотоод эрх ашигын огцлыг сайтар тооцож Монгол хэмээх улс орныхоо үндэсний язгуур эрх ашигыг бид энэ тэргуунд бодож ажиллах ёстой. Гагцхүү хууль захирагдаж эв нэгдэл тусгаар тогтнол бүрэн эрх байдлаар эрхэмлэх нь зүйд нийцнэ. Альва шийдвэрийг Монгол төр Монгол улсын ирээдүйн эрхэм зорилгод нийцүүлэн олон талаас нь нухацтай тунгаан бодож гаргах нь төр төшиж буй бидний эрхэм үүрэг мөн. Монгол улсын эдийн засгийн улс төрийн нийгмийн доктортой байдал усаагаар мэд чухал байна. Доктортой байдал бол хөгжил цэцгэлтийн суур нөхцөл аюулгүй байдлын цөм юм а. Докторгүй байдал бий болох сонирхол дотроос ч гаднаас ч харагддаг. Үүнээс сэргийлэх улс үндэсний эрх ашигаа дээдлэх нь нэн чухал. Түүнчлэн цар тахал дайнаас үүдэлтэй эдийн засаг санхүүгийн хямралыг дагсан боломжуудыг бид бүрэн ашиглах ёстой. Хямралыг боломж болгон өсрөнгөө хөгжих боломж бидэнд байна. Үүний тулд дотоод ойлголцол эв нэгдлээ эрхэмлэх шаардлагатай. Амжилт ололт, сургамж ухаарал, сорилт шийдэл хосолсон ийм цаг үед илүү ухаалаг, илүү зөв, илүү үр бүтээлтэй ажиллахыг цаг үе биднээс шаардж байна. Ингэж ажиллаж чадна гэдэгт та бүхэнд итгэж байна. Монгол Улсын их хурлын 2023 оны хаврын ялж чуулган нээснийг мэдэгдэе.